Mbank олон улсын төлбөрийн хамгийн аюулгүй хурдан шийдлүүдийн нэг болох Apple Pay үйлчилгээг харилцагчдад аль биесоор нэвтрүүлж байгаагаа зарлалаа. Ингэснээр Mbank-ны харилцагчид iPhone, iWatch зэрэг төхөөрөмжөөрөө карта биедээ авч явахгүйгээр дэлхийн хаанаас ч хялбар, найдвартайгаар төлбөр тооцоо хийх боломж бүрдэж байна. Apple Pay дэлхийд даяар 90 гаруй улсад хүлээн зөвшөөрөгдсөн төлбөрийн шийдэл бөгөөд NFC уншдаг бүх POS дээр уншуулах боломжтой учраас хүртээмжтэй, хялбар төлбөрийн шийдэлд тооцогддог. За, Монголын банкны салбарт Apple Pay-г нэвтрүүлсэн 3 дахь банкар mBank тодорч байна. Төлбөр тооцооны хувьд бид тэр Apple Pay маань өнгөрсөн жил Монгол улсад орж ирсэн. За, тэгээд яг ингээд тооцоолох юм бол нэг яг нэг жилийн project байдаг юм байна. Тэгээд олон улсын том брэндтэй mBank 3 жилийн түүхтэй банк маань ингээд хамтарч ажиллаж байгаад бол нэлээдгүй тийм баяртай байгаа. За, харилцагчдаа мэдээж энийг дагаад айгүй олон давуу тал, одоо угаасаа зах зээл дээр нэвтэрсэн энэ боломжууд маань дагаад орж ирнэ. За, бид нар нэг бас давуу талтай юм юу хийсэн бэ гэхээр T карттай нэлээд түлхүү орж ирж байгаа. Тэгээд төлбөр тооцооны Монголын T картыг бид нар олон улс руу гаргаж байгаа. Бас нэг гүүрийг нээж өгч байгаа, бас баяртай. Монголоос том хүн амтай улс орнууд Apple Pay үйлчлэгийг нэвтрүүлэг байхад л Монгол бид нар нэвтрүүлж чадсан байна гэдэг чинь өөр айгүй том амжилт гэхгүй юу? А гадны ийм компаниудыг Монголд авчирна гэдэг чинь манай улсын нэр хүндийг өсгөж байгаа явдал, тий. Тэгэхээр эн чинь эргээд гадны хөрөнгө оруулалт татах, тий, нөгөө таатай орчин, за, аялал жуулчлалыг дэмжих маш том түлхэц болж байгаа, тий. Сая Physical Asia гэдэг шоу явлаа. Одоо тэрний буйнаар ирэх жил, ирэх зун айгүй олон жуулчид ирэх нь шүү дээ Монголд. Тэгэхээр тэр жуулчид маань бүгд Монголд саадгүйгээр Apple Pay-г ашиглах бас боломж нээгдэж байна, тий. Apple Pay-ийн хамгийн том давуу тал бол аюулгүй байдал юм. Учир нь гүйлгээ хийх үед картын дугаар Apple Pay-ийн сервер болон төхөөрөмжөд хадгалагдахгүй, төлбөр хийсэн merchant уудад дамжуулагдахгүй тул таны мэдээлэл бүрэн хамгаалагдах юм а. Мөн Face ID, Touch ID зэрэг нууц үг ашиглан зөвхөн эзэмшигч баталгаажуулалт хийдэг тул хувийн мэдээлэл болон аюулгүй байдал бүрэн хадгалагдсан төлбөрийн шийдэл юм а.